Зарим төр хэмсэгчтэй ам нэвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид арт санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх захирал Ган Хуйгийг урьж оролцуулж байна. За урилга хүлээж авсан баярлалаа. Оролцуулж байгаад баярлалаа. За тэгэхээр сүүлийн үед ер нь одоо арилжааны банкуд зээл гаргахгүй байна. Банк улсынхын ч гэсэн зээл гаргахгүй байна гэдэг юм гомдол шүүмжлэл гараад байна. Тэгэхээр энэ юутай холбоотой? Магадгүй бас ингээд арилжааны банкуд ч юм уу одоо IPO хийх гэдэг байгаатай холбоотойгоор ингээд зээл гаргахгүй зогсоочлаа гэж хараад байна л та. Өнөөдөр мэдээч хэрэг IPO-тай холбоотой шуугиан бол зах зээл дээр явж байгаа. Банкуд яагаад ийм байдалтай байгаад байна? Нэг л баргуур. Гэхдээ суур эдийн засгийн нөхцөл байдал өөрөө илүү нөлөөтэй байгаа. Хэл бомбтой асуудал, Орос, Украины, Дайны асуудал бол манай улсын эдийн засагт бол өөрөө хүнд цохилт болоод ороод ирсэн. Тэр бол одоо хин чанаас нь ч яаж чарсан бод байдал бол харагдаад байгаа. Эдийн засаг хямралтай байгаа. Инфляц сүүлийн хэдэн жилд үзэгдээгүй дээд түвшин буюу 15% байсад аваад явсан. Төгрөг өөрөө суларцсан. Өнөөдөр энэ Хятадын коммунист намын ээлжид хурал болтол улсынхаа даргын асуудлыг сунгах хэсгээ шийдтэл бол Хятад маш чанга гараар одоо улсаа захирч байна. Ирээний бомбт дахиад хаагдчихлаа. Нэгдлэл гэдэг нэг 7 оноо л хаагдлаа гэдэг тийм байдалтай бид нар 3 жилиг өдөж байгаа байхгүй. Тэгэхээр яг ийм хүнд нөхцөлд одоо банкуудад одоо ингээ IPO хийх нь хэр зэрэг одоо яг цаг үеийн олсон бэ гэдэг бас ийм шүүмжлэл эдийн засгийн хэлээд байна л та. Уу яг хав цаг үеийн хувьд бол одоо хэр оновчтой байгааг банкны захирлууд надаас илүү хэлэх байна. Хөрөнгө оруулалт хийх гэж байгаа хүмүүс нөөцтэй бас мэдээд хэлэх байна. Та өөрөө банкны захирлээсэн шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр ерөөсөө өөрийнх нь бас бодолтой л байгаа хэрэг та. Уу одоо надад би банк худалдаж авна гэж бодож байгаа бол ийм хүнд байгаа үедээ зарахчаасаа л гэж бодож байна. За. Хямдхан тус. Тийм үү. Одоо та ч гэсэн нэгэн цагт банкны захирлээсэн хүн одоо ингээд банкуд IPO хийх юм бол тодорхой хувийн бас худалдаж авах гэсэн бодол байна уу? Байлгүй яах вэ? Гэхдээ ер нь яг аль банк гэдэг нь одоогор хийх болох вэ? Эдийн засаг ер нь өсөлттэй, хөрөнгийн зах зээл өсөлттэй байгаа үед байна шүү дээ, тийм. Худалдаж авч байгаа хүнд бол ашиггүй байдаг байхгүй. За. Уналттай, үнэн бол хямралтай, үнэн шал дээр бууцсан байгаа үед нь орох худалдаж авч байгаа хөрөнгө оруулалт хийж байгаа нь хамгийн ашигтай. А нэг хэсэнтэй тэгвэл цаг үе нь бас байж болох юм тийм үү? Худалдаж авч байгаа хүмүүсд бол ашигтай л байх юм байх тийм үү? Ард иргэдэд бол ашигтай байна. Хэрвээ одоо миний үгээр яваад банкны эзэн болчихоо гэдэг ингээд бодож байгаа хүмүүс бол тэр хүмүүс нөгөө банкнд байгаа хадгаламжаа хувьцаал болгох чинь гэсэн үг шүү дээ. Хадгаламж чинь саналаа ирэхгүй хувьцаал гэсэн үг шүү дээ. Яг л хувь нийлүүлчихэж байгаа биз мөнгө. Тэгсэн мөрөлд саналаа ирэх байдаг байх. Аа. А тэгээд яг тодорхой нөхцөлтэй нэг хүү аавна гэдэг. А хувьцаа авчна гэдэг чинь ашигаас нь хуваалцсан гэдэг. Гэхдээ чи төлөөлөлийн удирдах зөвлөлөөр нь дамжуулаад удирдлагт нь оролцох боломжтой болчих. Тэгэхээр банкны шижилсэн хуулиар бол одоо ингээд тухайн банкны одоо 20 хүртэлх хувийг бол эзэмших тийм дэд хязгаарыг тогтоогод өгсөн тийм үү. Тэгэхээр та бол 20% л авах боломжтой шүү дээ, тийм үү? Гэхдээ одоо тэрийг яаж дэд хязгаар гэж тогтоогод байгаа юм? Би бол ард санхүүгийн нэгдэлтээр одоо 20 сая хувьцаа эзэмшигч. За. Эцсийн хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагч нь хин юм бэ гэж банкн дээр тооцно гэдэг гэн логик явж байгаа шүү дээ. Тэгэхээр ард санхүүгийн нэгдэл ямар ч банкыг 100% аваад хизээч хин нэгэн хүн 20% төрөхгүй. Яг тэгэхээр би энд их нэртэйг нийлээ 9% таахгүй. Тийм үү? Юрдөө юу? Бүр 20% байхгүй юм байна шүү дээ, тийм. 20% байхгүй. Тэгэхээр эцсийн өмчлөгч гэдгээ тодорхойлно гэвэл эцсийн өмчлөгчөөр нь 20% гэвэл ард санхүүгийн нэгдэл доороо 100% банк авах боломжтой. Энийг бол би хууль шүүхээр нь батлаад хамгаалаад явна гэж бодож байгаа. Хэрэгцээ тийм нөхцөл байдалд орвол сонирхолтой юм. Би таны чинь ард санхүүгийн нэгдлийг үүсгэн байгуулсан хүн яагаад одоо 9 хувийг эзэмшчихэ? Жохон итгэхгүй л байна л да. Эсвэл таад ингээд хувьцаагаа ингээд нэлээд ашиг олох гээд зарцсан юм уу? Ямар учиртай? Ашиг олох гээд ч гэхээсээ илүүтэй би өөрөө бол зүгээр бизнесмен гэхээсээ илүүтэй менежер хүн. Би хөлсний ажил хийдэг. Би Хас банкыг хөлсний ажилтан багтаа байгуулсан. Хүмүүст байгуулж өгсөн. Би тэр хуваа хүмүүстэй нийлээд 30% болгосон 2010 онд. За. Тэрнийг зарсаар агаад хасаас гарсан. Тэр
Ард санхүүгийн нэгдэл гэдэг нь бол өөрөө нөгөө манай хасыг эзэмшижсэн ажилчдын компани аахгүй юу? EIT гэж нэртэй байсан. Тэгээ би бууж ирээд удирдлагын аваад ингээд манай нийт ажилчид байсан, хасын ажилчид байж байгаа. Тэд нар нь солигдоод. Тэгээд өнөөдөр Уянгаа бит хоёр бол нэг 10 хүрэхгүй хувьтай байгаа энэ компани дээр. Би бол өөрөө цааш та хувь нэмэх гэсэн бодол байна уу? Уу яг боломжоор бол бид нар хувь аваа л явдаг. За. А нөгөө талдаа бол би арт гэж нэрлэлчээд дээр нь хаан болоо суучмаргүй. Ааха. Тий. За. Хөрөнгө оруулагч гэж байна гэсэн үг дээ, тий. Хөрөнгө оруулагч үндэстэн гэсэн олон нийтийнх байлгана гэчихэд арт гэж нэрийг авчаад тэгээ хүчтэй шүү, хамттай шүү гэчихэд өөрөө нэг юм гэчин байдалд хүмүүсийг оруулаад яаж болохгүй шүү дээ. Одоо монголчууд бол одоо энэ том компаниудаар харахад дандаа нэг гэр бүлийн эзэмшилтэй байдаг. А би ер нь бол хэлсэн бол хийдэг гэдэг өөрийгөө нэлээд рекламадад байдаг юм шүү дээ. Тэгэхээр би нэг юм ярьчаад өөр юм хийгээд яаж болохгүй гэж бодож байгаа. Тэгээд дээрэс нь бол би бас өмнө нь ч одоо энэ сошиал дээр идэвхтэй байдаг үний хувьд нийгмийн нүдэн дээр л одоо ингээд хамгийн насаа өнгөрөөлөө шүү. Би Монголын хамгийн баян хүн болоё гэдэг зорилгыг өөртөө эзэж тавьж байгаа. Би хамгийн хад жаргалтай байж болох юм. Гэтэл ер нь банкнууд чи ямар нэгэн байдлаар ашигын төлөө явдаг гэж хараад байгаа шүү дээ. Уу яг бүх хүмүүс бүгд одоо өөрөө өөрсдийнхөө төлөө л ингээд ажилладаг болчих бас жоох уйтгартай. Тэгээ болохоор монголчууд бид нар нэгдээд нийлээд дэлхийд гарсан том бизнестэй болоошол гэдэг тийм л гол санааг бол ингээд өөртлөөд яваад байдаг. Тэр ч утгаараа хас дээр бахта Киргизт 2007-8 онд, Хятадд 2010 онд олон жил хөдөлж байгаа дөрөнг оролтуудыг анхлаа хийжсэн. Тэр үедээ сонин содон сонсогдчихсэн. 2008 онд би энэ 500 гадны хүн авчирад анхны тийм том урлыг хийжсэн. Хувьчлал банкны одоо бичил санхүүгийн чиглэлээр 2005 онд намайг нэгц үндэсний байгууллагын бичил санхүүгийн жилийн элч төлөөлөгчөөр Монгол тавьжсэн. Тэгэхээр энэ талаараа бол би өөртөө үнчээр яваад байгаа гэж бодож байгаа. Юу гэхээр би ядуу улсын баян иргэн байх нь өөрөө утга учир багтаамаа. Тэгвэл би өөрөө сайн хийж чадж байгаа юмдаа бусдынхаа эзэн болох боломж нь олгоод явнаа гэдэг байдлаар. Өнөөдөр банкны 20% гэж ярьж байгаа нь сонирхолтой. Хас банкны хувьцаа эзэмшигчид нь өөрсдөө дотроо бид нар ярилцж байгаа 20% хязгаар тавьчихсан дүрмэн дээр байдаг байхгүй. Тийм учраас өнөөдөр хамгийн том хувьцаа эзэмшигч 20%. Манай банкнд ажиллаж байгаа амар төвшин гишүүн бол энэ 20% хязгаар тэр Баттөмөр гишүүн бид нар ажлын хэсэг байгуулж хаад энэ хасын жишгээр аваачаад энийг хууль болгоод ер нь банк гэдэг бол олон төмөндөө үйлчлэг ёстой байгууллага. Тийм учраас нэг гэр бүлийн нэг хүнийх байх нь өөрөө айгүй буруу юм байна. Тэгэл нэг нь баян ядуугийн ялгаа гардаг, үзэн ядалт гардаг, нөгөө хүлэгчэд нөгөө цус орчихд гэдэг энэ яриа хэллэг гардаг. Нөгөө талдаа бас завхрал явж штэ. Банкуд ингээд нөгөө хүмүүсийн бизнес санааг аваад барьцааг нь хураагаад ингээд албаар дампууруулад гэдэг яриа зөндөө байдаг. Тэгэхээр өнөөдөр бизнесуд за бид нар сүүлийн 30 жил банкны төлөө ажиллачлаа гэдэг нь өөрөө оргуу биш яриа байхгүй. Тийм. Нэрэл бизнес нь чүүчээ нэг жилийн 10-20 авын ашиг хийх гэж хаад банкуд 30% аваа суугаад байдаг нь шудраг бус сонсогдож байгаа. Тэгэхээр банкуудыг бол яг энэ 30% хүү гэдэг бол ерөөсөө л шууд л мөнгө хүлээлт гэж хараад байгаа шүү дээ. Гэхдээ яг хөө чи банкуд чинь бас хэсэг хүмүүсийн мөнгийг аваад хүү төлж байгаа шүү дээ. Тэгэхээр яг хадгаламжийн хүү харьцангуй буурсан багт чинь одоо энэ зээлийн хүү чи буужгүй шүү дээ. Тэгэхээр одоо шалтгааны юм даа. Инфляц нь 15%-тай байна. Тэр нь савлгаантай байна гэдэг маань өөрөө манай үн мөнгө ханш унжаага. Банкуд ямар нэгэн байдлаар бол өрсөлдөд, хүүгээр өрсөлдөд. Дээрээс маркетингаар өрсөлдөнө. Тэгин телевиз хэвлэл мэдээлэлд мөнгө төлнө. Аа, байр сав түрээслэнэ. Олон мянган хүн ажиллаулна. Урсгал зардалтай явж байгаа гэсэн. Технологийн мөнгө төлдөг. Гадаад дотоодын компаниудад IT-ийн зардал, тэр ATM-уудыг худалдаж авах, POS машинуудыг худалдаж авах, тэр картны бэлтцээг худалдаж авах гэх боловсруучны зардал болон энэ үйл ажиллагаатай холбоотой зардал бол асар их гарч байгаа. А тэгээ банкуудын ашигч нүдэн дээр гараад ирдэг шүү дээ. Тэгээ Монгол банкныхаа хэдэн тэр бумыг ашиг олоод идэг шүү дээ. Тэгэхээр одоо хамгийн ашигтай нь Монгол бол банк л гэж харагдаад байна. Тухайн чи одоо хасыг харахаар жишээлбэл нөхдөд нэг 400 тэрэм төгрөгийн хөрөнгөтэй байлаа гэж бодъё л доо. 4 жил 70 тэрэм төгрөгийн л ашиг хийж байгаа байхгүй юу?
Гэтэл тэр 400 жилийн одоо ашиг уу? Тий. Нийлээд үү? Тий. За. Тэр чинь хадгалалт жиг уу? Бараг сартаа 70 тэрбум болд юм шүү. Яаж төгч юм? Тэр чинь зээл авсан хүмүүсийн 5-10% төлөхгүй. За. Тэр чинь нөгөө талд нь хадгаламж байж байгаа тэр банк чинь өөрөө тэр олсон хүүнийхээ орлогоос нөхөж төлөх ёстой юм. Тэр хүмүүсийн хадгаламжийг өгөх ёстой. Үгүй бол дампуур нь үстэй. За. Хүмүүсийн цалин саруулган тавь. Нийгмийн даатгалын шимтгэл татвар ямар байдаг вэ? Өнөөдрийн түрээсүүд ямар байгаа вэ? Үнсэн тийм ээ. За яг хөө нэг хүмүүсийн банкируудын цалин чинь хэд байгаа? Тэгээ 1500 үндэ авчиад цалин саруулган тавина гэдэг чинь тийм амар ажил биш шүү дээ. Тэгэхээр тэр зардлуудаа шингээгээд нөхтүүдийн хийж байгаа одоо банкны хувьцаа эзэмшигчийн хийж байгаа ашиг нь хадгаламжийн хүүнэс доогуур л явдаг байхгүй дэлгэхтэй. 1-2 банкнаас. Олон улсад ер нь зөвхөн зээлийн хүү бол харьцангуй одоо бага байдаг шүү дээ. Тэгтэл одоо 5-6% дор ээж. Манад яагаад би түрүү чамд Кыргызд очиод би бизнес хийсэн. Оросод өнөөдөр хүү хэд вэ банк? Банкны зээл очиод үзчих хэрэгтэй. Эргэлт нь хэдэн хувиар хүүтэй картны зээлээ. Америкт гэл ярьдаг. Америкт очиод одоо Монгол банк хүүд очиод зээл өгч дээ шүү дээ. Японд тэгвэл яг хүү зээл өгөөд байгаа юм. Японы одоо мартчих. За чи Хятадд би бизнес хийсэн. Би Хятадд юанаар аваачаад 30%-тэй 36%-тэй зээл өгөөл болоод ирсэн шүү. Тэгэхээр наад яриач юм бол худлаа ингэдэг нэг юм популист мэдлэггүй ард иргэд төр популист улс төрчдийн өөрсөдөө очко оноо олж авах гэж гаргадаг яриа шүү. Японы тохиолдолд жишээг л яриад байгаа байхгүй юу? Одоо очоод тэгээд тийм мундаг юм бол манай хүмүүс зээл авах гэдэг үзгэлтэй. Тийм зээл нь тийм амархан бас олдтой юм уу? Ямар зээл нь яриад байгаа? Аа, орон сууцны зээл нь өнөөдөр инфляци 15% таахад манайхан энэ төв банкнаас санхүүжүүлээ 6% зээл иргэдэд өгөөл байгаа юм шүү. Энэ чинь болохгүй шүү. Энэ яриагаар бизнес өгчихгүй. Аа, ийм учраас манай банкуу томорч чадахгүй, том бизнесүүдэд дэмжиж чадахгүй. Том бизнесүүд нь тогтвортой өндөр цалинтай ажлын байр бий болгож чадахгүй байхгүй. Яг л үгээр өнөөдөр оюутлогоор ажиллаж байгаа уурхач нь шууд тэнд ажиллаж байгаа одоо манай оффисд нь ажиллаж байгаа залуучууд хэдэн төрний цалаа. Тийм ажлыг бид нар бий болгодог болох ёстой байхгүй монголчууд. А зөвхөн Rio Tinto оюутлогоор ингэ тулгуурлаад яриад байдаг. А ийм бизнес Монголд 10 багш штош. 20 байгальтай. Тийм бизнесээ хөгжүүлэхийн тулд энэ компаниуд чинь том санхүүжилт хэрэгтэй. Том санхүүжилт өнөөдөр гаргадаг Монголд банк байхгүй. Яг тэгэхээр банкуд нь ингэж мул ус саргаад өсч чаддгүй. Одоо ингэ сүүлийн үед ингэ шүүхтэр одоо банкуд зээл олгохдоо 1% шимтгэл аваад ирсэн нь өөрөө одоо хууль болсаа гэдэг ийм одоо шийдвэр гарцсан. Тэгэхээр одоо банкуд тэр 1%-ийн шимтгэлийг одоо тэр зээл авсан иргэдтэй буцааж өгөх үү? Эсвэл одоо хүүгэнд бууруулах юм уу зохицуулах уу ямар гарц байна та юу гэж харж байна? Мэдхгүй одоо тийм шүүгчд байгаа тарамсж байна. Ийм улсад ийм уваагүй арчаагүй улс төрчд ийм шийдвэр гаргаад энэ улс орныг аргасан татчихад болов уу? Тэгээ нэг хувийн шинтгэл авах нь зүг гэж хэлэх гээд байна та. Зүг байлгүй яах вэ? Яагаад? Яагаад колонд та нар үн төлдөө? Яагаад энэ байшинд би энэ зүгээр энэ цементэн дээр сууж төрөлс төлдөө? Яагаад би мөнгөө Mobicomд одоо барьцаа хөрөнгө тавьчиж жишээлбэл би утсаар ярьдаг. Яагаад би ер нь утсаар ярихтаа мөнгө төлөх ёстой вэ? Ер нь яагаад би амьд яваад байгаа? Амьд явах ёстой мөн үгүй юм. Одоо нэг ийм утгагүй яриаг бол зогсоох хэрэгтэй. Би ийм асуудал дээр бол хувцс байр суурнаас Тэгэхээр би танаас асуух гэж. Би мэрэгчлийн хүн нэгдүгээр. Хоёрдугаар би бизнес зээл авж байгаа тохиолдолд дахиад нэмээд 1% шимтгэл гэдэг чинь байж болох уу? Тэр тэгтээ зүгээр банкны тэр бусад зардалт чинь тэр хүүнд нь ингээд тооцогдөр явчихж байгаа шүү дээ. Өнөөдөр үстэй те банкуд ажилчдынхаа өмнөөс нийгмийн даатгал шимтгэл төлж байна, татвар төлж байна. Аа, цалингийн өгч байна. Урамшууллын өгч байна. Тэр банкнаас гарч байгаа зардлуудыг нөхөх хэмжээнд шимтгэл тогтох ёстой. Нэг куб бол тэр зардлыг төлж чадахгүй. Ягаад вэ гэхээр тэнцээв штэ, тэ. Асар их хэмжээний судалгаа хийдэг бичиг цаас баримт бүрдүүлэх талаар. Тэр банк нь зөв ажилтдаг уу, буруу ажилтдаг уу? Би зарчмын асуудал ярьж байгаа шүү. Тэ. Аа, тэр хүндээ цалин төлнө. Тэр нь эрслийн хороогоор орно. Тэгээд тэр тейлер дээр очино. Мөнгө төгрөг санхүү гүйлгээнүүдийг хийнэ. Зөвхөн зээл олгохтой холбоотой тэр зардлуудыг хэлэх гэдэг юм уу та? Тэр үний данс руу мөнгө шилжүүлэхдээ нэг үн шимтгэл авчиж байгаа гэж ойлгочихгүй. Одоо чи хоёр банкны хооронд ингээ мөнгө шилжүүлэхэд үйлчлэгийн хураам шимтгэл авдаг үсттэй тэ. Тэр чинь нэг хүн ажиллаж байгаа шүү дээ. Цаана. Тэр чиний мөнгө чи хадгалж байгаа. За. Тэ. Ингээ байлгаж байгаа чамд өгч шүү дээ. Тэр хэмжээний зардлуудаа банк тооцоод авдаг. Тэр бол
бүх дэлхийгээр нийтлэг явж байгаа. Би зүгээр банкер байгаад ингэж ярьж байгаа юм биш шүү. Тэгээд надад бол энэ асуудал тэртээ төрөнгөө хамаагүй. Гэхдээ шударга ёс, хувийн хэвшил, чөлөөт зах зээлийн зарчмыг энэ хуучны сэтгэлгээтэй юм мэдлэггүй дарга нар, залуу дарга нар харамсалтай гарч ирээд өнөөдөр популизм хийгээд энэ улс орныг хорлож байгаа хамгийн том асуудлын гол нь байгаа. Шүүх шийдвэрлэгчсэн та популизм гэж хэлдэг юм. Шүүхчид өөрсдөө ямар ашиг сонирхолд яаж үйлчилж байгааг одоо иргэд надаар хэлүүлдэг мэдхгүй л үүтэй. Аа өнөөдөр шударга шүүх Монголд байд юм уугүй юм гэдэг дээр иргэд өөрсдөө хариулт олох хэрэггүй. Шүүхчид нь тийм мундаг одоо яг хуулийнхаа үндсэн хуулийнхаа зарчим үзэл баримтлалын дагуу шийдвэрүүдэ гаргаж чадчихагаа юу гэдгийг би үндсэн хуулийн цэцээс нь анхуулаад доод шатны шүүхтэр шүүгчд төр хүртэл асуудал гаргаж тавьж чадна. Үн чөлөөтэй зах зээл нь тогтоох шүү. Тэр хүн таалагдахгүй бол тэр нэг хүн шийдвэр төлдөггүй банкын дээр очихгүй. Банкуд хоорондоо өрсөлдөг л дээ. Тэгээд зээл авахгүй бол банк тампуурч шүү. Зээл авахаа л болчих л дээ манайхаа. Айгүй энгийн шүү. Нэг сар бүгдээрээ бүсэж чангалаад нэг зээл авахгүйгээр явчих. Би нэг юм одоо наатах чи яаж явах вэ гэхээр кредит картны жилийн хураамж дээр очих. Тийм кредит карт гэж байхгүй бол энэ шинчлэл, инновац, шинэ технологи, ноу-хау тий явуулах боломжгүй болно. Энэ байдлаараа явуулц сүмөрөө Венесуэлийн араас ороод эргээд нөгөө коммунизм руугаа, социализм руугаа ингээд төлөвлөгөөний коммунист та, коммунист намтай, нэг намын засаглалтай улс руу яв. Төлөвлөгөөт. Тэгэхээр Монголын банкуд яг ингээд бүгдээрээ зовлон яриа л ана л да. Тэгвэл гадны банк орж ирээд хямд одоо их усүртэй тим одоо хямд зээл өгөө гэдэг ийм боломжийг олголё гэдэг хараа Монголын банкуд үндэсний банкуд чинь дампуурчна гэдэг нэг ийм сони юм яриад ингээд орж ирэхгүй гэдэг хориг тавьчих та энэ дэр та юу гэж байна? Bank of China байсан, ING банк байсан. Би өөрөө айгүй их банкуудыг оруулж ирэх гэж ингээд гүйсэн. Тэгээ одоо хасын одоо жишээн дээр ярихад тэр чинь банк байж байгаа, Канадын банк байж байгаа, Бэг Аландын банкыг оруулж, Швейцарын хөрөнгө оруулалтын зангуудыг оруулж ирж байгаа. Гадны банк орж ирэх гэдэг хахад оруулж ирэхгүй байх гэдэг над худлаа яриага одоо зогсоох хэрэгтэй. Тийм үсэр нэггүй. Нэггүй яриад нь шүү дээ. Тэгэж яриагүй. Ямар бол улс төрчид чинь бүгд худалч. За. Би ганцаараа үнэн юм ярьдаг байсан учраас тийшээ гарч чадаагүй. Тэгэд тэрэндээч баяртай явж байгаа. Гадны төрийн банк орж ирэх юм бол бас улс төрийн зорилгоор бах Монголын эдийн засгийг бас ноёрхох ийм магадлал байгаа гэсэн боломж болмог өөр өнцөг. Хятадын банк орж ирээ. За. Өнөөдөр энэ ч орж ирээ гэж байна. За тийм. Энийг хоёр л асуудал байна. За нэгдүгээр Хятадын коммунист нам манад зээлийн бодлого хэрэгжүүлж явах нь хэр зөвхөстөн бэ Монголд те. Барууны банк орж ирэх гэдэггүй байхгүй юм хэвч тоо. Тэр барууны банкнд бол хязгаар багхгүй шүү дээ. Хувийн банк нь. Харин улсын банк орж ирээд энэ ч ямар бодлого явуулах вэ гэдэгтэр улс төрчид үндэсний аюулгүй байдлын зөвлөл одоо тэр бодлого талаас нь шийдвэр гаргах шүү дээ. Тийм. Тэр л шийдвэр. Тэрийг одоо хязгаар гэж байгаа бол зөв багх гэж байна. Төрийн өмчт. Тийм. Нэг нам өмч гэсэн үг шүү. Нэг нам тэр төрийнхэн дээр байдаг учраас нэг нам. Дахиад өнөөдөр эдийн засгийн бараа бүтээгдэхүүн, логистик, бомбт нь 100% хараат байхад бид нар аваачаад өшөө дээрэс нь мөнгө санхүүгийн бодлого авчих уу гэдэг тийм. Төв банкны тэр хараат тус мөнгөний бодлого явуулах бодлогод дэрэгдэн авчираад төв банкнаасаа хэдэн мянга дахин банк авчираад тавьчихж байгаа шүү дээ. За нэг гадны төрийн банк бол одоо ингээд ашиг олох гэхээс илүү улс төрийн зорилгоор үйл ажиллагаа явуулах магадaltaй учраас хувийн банк байвал илүү боломжтой гэсэн юм асуудал байсан юм байна. Тэг магадaltaй ч биш тэр бол бүр 100% л да. Ягаад гэвэл бид нар бараагаа бүгдийн хятад руу гаргаж байгаа. Ноолор тэгвэл ноолорын малчтаас нь шууд тэр банк нь худалдаж аваад өөрийнхөө хятадын одоо худалдаачид 8-аачид бизнесүүдэд давуу байдлыг үүсгэж чинь. Одоо бид нар Америкаас хөрөнгө оруулалт татгалаар Америкийн одоо тэр хөрөнгө оруулалт Exim банкын жишээлбэл Америкийнхаа бизнес дамжуулж ингэж яв гэдэг баг. Би Унгарын консулс Унгар улсын Exim банк нь Унгарынхаа компаниар дамжуулж зөвлөх үйлчилгээ болон хэрэгжих тэр төсөл тендерт н орох заавал хамтарсан байна 51% тэр улс шах байна гэж заадаг байхгүй. Тухайн улс нь л ирэх шиг юм. Нөгөө талд нь өнөөдөр монголчууд
очоод өштэй тэ нэг өдөр дараалж очоод тэр хэмээ Америк банкнаас зээл авалт тэд нар хямдхан хүүтэй зээл өгч нэж байхгүй шүү. Чи өнөөдөр Монгол банкнаас 25% зээл авж гэн гэвэл инфляцийн 15% хасахлаар 10% болчихж байгаа ч 10% үүтэй долларын зээл өгөн шүү. Тэрнээс илүү өгөхгүй. Манай Монголын зэрэглэл гэж юм байдаг. Тэр нь болохоор тийм сайнгүй. Тэгээд хандлага нь бол өөрөө сөрөг, тогтургүй дандаа байдаг учраас хэрвээ яг бизнес хий гэж орж ирж байгаа бол альч банк нөгөө л захирлын бүр гадаад захирал илүү цалинч төлж магадгүй. Гадаад ажилтнууд, гадаад хангамж гэдэг нь гэхэлэр илүү хүүтэй зээл гаргах боломжтой бол. Тэгэд энэ дэр бити эргэлзээрэй. Би өөрөө банкер хүн. Тэгээ би худлаа ярьдгүү. Гадаад банк орж ирэх юм бол зээлийн хүүн одоо буурах биш харин өсөх магадлалтай гэж тайлх гэдэг нь. Одоо банкудтай байгаа цайхан л АНЖ байж байгаа л гарсан шүү дээ. Тэгэл яг засагт нэг хэдэн моо надаа. Яагаад тэр хүмүүст мөнгө нөлөөчдөөд гэдэг нь бол бид нар зээл өгч байгаа юм. Зээл өгөх нь эрх нь нээлттэй байгаа шүү дээ. Гэхдээ яагаад болохгүй гэж. Тэр нөх амар том асуудал биш. АНЖ гэж банк аваачаад манай банкны салбарыг 3 нугалсан хэмжээний мөнгийг манай банкуудад зээлчилтэй тийм ашигтай л юм бол. Хаан банк ч юм. Заавал 400 салбар нэгэл энд ч нэг хэдэн ятаа монголчуудыг цалинжуулаад ингээл бүөөнт толгойн өвчин болоод нөгөөдөл нь барьцаагаа хурамчаар бүрдүүлээл хойноосоо шүүхтэй авилгалт өгөөл тэр хүмүүсийг дээрэмдэл гаргаад тийм сонирхол банкуд багхгүй шүү дээ. Тэгвэл цөмөрөө тэмэл мундаг юм болоод наа банкныхаа эзэн болоод наа IPO-н дээр оролцоод сая сая төгрөг бэлтжижгаад монголчууд бүгдээрээ эзэн бол. Тэгэд өөрөө өөрсдөө үзээд ядчих юм оо. Банкер болчихгүй. Тэгэхээр та өөр банкны эзэн байсан хүн тийм үү? Тэгэхээр одоо Монгол банкнаас ингээд интервенц хийгээд тодорхой хэмжээгээр доллар гаргаад арилжааны банкуудад өгдөг. Тэгээд одоо ханшаа бариараа гэдэг. Гэтэл бол банк бол ашгаа бодоод одоо иргэдэд одоо баг юутай ханштайгаар өгөх биш. Магадгүй цаашаа хар цах руу дамжуулчих юм болов уу гэсэн юм хардлага байна л да. Одоо тэгээд нөхтөл бүр доллар олдохоо болчвол одоо 30 жилийн өмнө долларын дэлгүүр гэж байлаа шүү дээ. Тэгсэн. Энд чинь Баянгол, Улаанбаатарын доор. А тэр мэрэгчлийн хорь дээр. Тэг гадныхан ордог дэлгүүр байлаа. Тийм. Өнөөдөр шүү дээ тэ энэ бидний өөрсдийн сонгосон улс төрчдийн гаргасан шийдвэрүүдийн өр нөлөөнд бид нар өнөөдөр хангалттай хэмжээнд доллар оруулж ирч чадахгүй байгаа шүү. Тэ ягаад өнөөдөр бид нар бомбтуудаа хаалгуулад байгаа? Ягаад бид нар машинаар одоо хүртэлтэй машинаар нүрсээ зөгөөд байгаа. Нүрсээ зөгөөд байгаа юм бэ? Яагаад тэр төмөр замаа авичиж өргөн царгаар тулгаж барина гэж 10 жил маргачаад тэгээд өргөн царгаар авичиад нарийн царгатай улс руу тулгаа тавьчиж байгаа. Яагаад? Яагаад ийм оо муухай л үгэр молгоо юм бэ те бид нар. Бид нар нэг л улс биднээс манай бараа бүтээгдэхүүнийг худалдаж авдаг. 90% хятад хятад нарийн царгатай, дэлхийн нарийн царгатай. А баялаг гэдэг дотроо өнөөдөр зэсээ, нүрсээ, төмрөө, алтаа, мөнгөө ярддаг байсан бол а тэр экспорт хийх боломж юу байгаа юм? А тэг энэ дээрээ тэр одоо алсын хараа гин үү? Юу гин үү? Тэр бодлогоо зөв тодорхойлоо, тэрнийгээ зөргөттэй, дөрвтэй хийх ёстой. А тэгжээж бид нар энэ асуудлаас салахгүй бол юм л болол ингээл нэг хөх нөгөө орсууд ч орж ирэл станаар машин машинаар энэ банкудаас доллар худалдаж аваад гараад байна. Энэ банкуд ашиг хөвцөлтөөд энэ төв банкны нөөцийг дуусгахгүй шүү дээ. Манай хруу урс ч орж ирдэг долларын урсгал нь өөрөө хаагдчихлаэр. Бид нар өөрсдөө энэ идж байгаа, эргэлж байгаа бүх юмаа доллараар худалдаж авсаар л байгаа шүү дээ. Тийм. Чи өнөөдөр Нарантуул дээр очно уу, Номин дээр очно уу, тохиролцооны дэлгүүрт очно уу? Бүх юм 99 доллараар худалдаж авч оруулж ирж байгаа юм л чи худалдаж авч байгаа. Тэгвэл тэр чинь тэнцвэр алдагдаж байгаа биз? Нэгдэлтэй долларын орж ирэх урсгал нь багахгүй болоод гарах урсгал нь хэвээр байгаа гэвэл би ингэж хэлэхэд байна л да. Төв банкнаас одоо интервенцээр гаргасан одоо долларыг арилжааны банкуд нэг ясандаа л нэг өөртөө бас долларын чейндж болж хувраад байна гэж хэлэхэд байна. Цаашаа харъцах руу банкуд өрсөлд банкуд асуудал байгаа. Тэгээ шүүмжлэн. Банкуудыг бол ер нь зад шүүмжлэх ёстой. Өнөөдөр төв банк ч гэсэн энэ 2 сар дээр валютын хязгаарлал тогтоож иж өөрсдөө зүв зүгээр явж байгаа юм дээр хүмүүст айдас төрүүлээд энэ ханшийг ингээд нэг 2850-аас нь
гинт огцсон унгаас нөгөө л унгаасан. Алдаатай бодлого явсан уу явсан. Гэхдээ фундаментал үндсэн суур асуудал нь бол нөгөө хоёлаа ярианы ихэнд ярддаг гадаад төчин зүйл. Яг уу Оросод орж ирээд ингээд доллар их хэмжээгээр худалдаж аваад байна гэдэг энэ мэдээлэлээс болоод 20 сая төгрөгөд багтаасан л одоо бэлгэн валют гаргана гэсэн. Юу тийм байсан. Тий. Тэр тийм зүг байсан уу гүй юу гэдэг дээр та юу гэж харж байна? Зөв шүү дээ. Альч улсад л тийм багш. Декларацийн тэгвэл чи мөнгө угаахтаа FATF энэ төр зөвлөмжүүдийг чарсан байж тээ тий. Хүн мөнгөнийхөө их усрыг тодорхойлдог байх шээ. Аа. Точиг ингээд 20 жил яриад одоо бол үрдүн гарахаар хугацаа байхгүй. Бид нар хийхгүй байхгүй. Бид нар тэгээд нэг ингээл нэг өгөөшөнд нь тий. Оо энэ банкуд муу уучраас энэ хятадууд юм гэсэн. Энэ орсууд энэ савлгаанаа ард иргэдтэй одоо энэ үзэгчтэй дандаад би хэлэхэд цогсоочооч тий. Дандаа гадны хөршүүдийн хорт ийм өгөөшөнд хордож унаад байдгаа болчооч тий. Тэдний гар хөл болсон энэ урагчтаасаа урагчтай таньдаг болчмоор байгаа. Монголд хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхэд 30 жил зүтгэлээ. Гэтэл одоогийн санхүүгийн одоо нийт бүтцийн 90% нь баг банк, 10% нь одоо хөрөнгийн зах зээл байна шүү дээ. Тэгэхээр ийм догонсон одоо урт богино хөлтэй байгаа цагт бол цаашаа явах нь тэр хүндрэлтэй юм. Гэтэл энэний шалтгаан нь бол манай Монгол улсын эдийн засаг дэндүү жижиг үндэсний компаниуд нь цөөхөн учраас хөрөнгийн зах зээл дээр тэр одоо арилжих бүтээгдэхүүн ч гэсэн бага учраас одоо асуудал үүсч байгаа гэж хараад байна. Миний хувьд бол чад хатгаар ажилласан. Хөрөнгийн зах зээл төрүүлжил Bloomberg-ийн үнэлгээгээр зэрэглэлээр хамгийн өндөр өссөн биржаар Монголын хөрөнгийн бирж шалгарсан. За. Энийг бол би шууд өөртөө холбоод одоо ичихгүй зоохгүй хэл. За. Ягаад гэвэл тэр манай компаниудын хувьдсаа хамгийн өндөртэй арилж алгцсан. Манад 8 нээлттэй компаниуд. Би хөрөнгө оруулагч үндэстэн болгоно. Монгол хүн бүр хөрөнгө оруулагч байх ёстой. Монгол хүн бүр зөвхөн мөнгөний төлөө ажилладаг биш. Мөнгөө өөрийнхөө төлөө ажилладаг байх ёстой. Бид нар энэ ажилтнуудын 4-р хувьсгалд манлайлж ажиллах ёстой гэдэг тэр байр сууриа баттай хамгаалж чадсан. Монголын хөрөнгийн биржийн индексүүд хамгийн өндөр өсөлтийг дэлхийд үзүүлсэн. Манай хувьцааны өсөлт бирж дээр хамгийн өндөр байсан. 2021 оны үед явж байгаа. Өнөөдөр бид нар үүштэй те бидний өмнө тавиад байгаа захиргааны энэ бүх саад бэрхшээлүүдийг даваад энийг хийж байгаа. Хэрвээ төр засаг бизнесээ дэмжиж гисэн бол өнөөдөр бидний хүссэн байгаа тэр бүтээгтүүнүүдэд гаргах зөвшөөрлүүдийг өтер түргэн гаргаад тийм ээ. Өнөөдөр гадны энэ крипто биржүүдийг Монголд орж авчираа зөвшөөрлүүдийг гаргаж өгөөд. Өнөөдөр энэ манай Улаанбаатарын үнд цаасны бирж гээд UBX гээд энэ биржийн үйл ажиллагааг тэ бүтэн жил саатулахгүйгээр зөвшөөрлөө нөгөөд ингээд хувийн хвшилтэ ажиллах боломжийг өгөөд явж байна. Та нөгөө койно яриад байна уу? Үгүй би UBX гэдэг маань бол нөгөө үнд цаасны хувийн бирж байгаа. Өнөөдөр Монголын хөрөнгийн бирж байж байгаа энэ улсынх. Энд чинь хувийн бирж 2015 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа байхгүй. Энэ хувийнхаа биржийн үйл ажиллагааг хашиж боодгоо болох хэрэгтэй. Төртөөгөө төрийн компани дандаа ингээд давуу байдлаар асуудлуудаа шийдүүлж болохгүй. Гэхдээ одоо ингээд экспортыг дэмжих бодлого гэл хувийн төр хувийн шлийн түншлэлээр гэл олон бодлого хэрэгжүүлээд байна шүү дээ. Тэрний хаагуур нь та өнгөрд байгаа. Хаан тэгэд хинтээ төр ингээм хамтраад. Тэгээд гол нь шууд зээл өгөөд байгаа юм шүү цаана. А мэдтгүй би тийм улсаас зээл авч үзээгүй, тендер авч үзээгүй. Ямар хүмүүс нь яаж тийм мэдээллийг аваад, ямар байдлаар баримт бичиг бүрдүүлээ шалгуурыг хангаад тэгээд тэр тендер мөнгийг ингээд улсын хөнгөлтөө зээлийг авчдгийг мэдтгүй. Би хөнгөлтөө та банк санхүүтэй хүн өртлөө одоо тэр зээлд нь хамрагдах шалгуурт нь тэнцэхгүй байх гэж юу? Тэнцэхгүй. Би бол таныг хамгийн түрүүнд тэнцэх байх. Наад зах нь л одоо байсна хөрөнгөтэй л гэж. Хөгжлийн банкнаас зээл авч үзээгүй. За. Төрийн банкнаас зээл авч үзээгүй. Хүүхдтэй улсын зардлаар сургаж үзээгүй. Танд авах шаардлага байхгүй юм шүү. Хөгжлийн зээлгүй. Би шаардлага байсан ч гэсэн очиод яаж хөдөлтөж, ямар даргатай, ямар байдлаар гарын барьж байгаа давдгийг мэдэхгүй. За, шалгуурт нь тэгэд хангахгүй юм уу? Харин яад вэ? Тэр нөгөө авилгал гэдэг юм чийг хаана байгаа гэдэг асуух хэрэгтэй шүү. Би тийм юм хийж чадахгүй. Хин нэгэнд нөлөөлж чадахгүй. Төр банкны эзэн хүн байсан уу? Тэрийг сайн мэдж байгаа да. Би банкнд байхдаа хүмүүс шалгуураар нь зээл өгчсэн болохоос шүү. Надад нэг удаа нэг хүн нэг төгрөгийн авилгал өгчөж манай банкнаас тендер авч байгаагүй, зээл авч байгаагүй. Би нөгөө өнөөдөр хүртэл ингэдэг нөгөө шороо оронд орчихгүй явж байгаа гэж яагаад юм бол гэдээ асуухгүй. Яагаад ерөн сангийн энэ сайд мат хийчихэд нөхдөв чи янз янзын асуудалд орооцолтоод байдаг. Шороо оронгоор явцдаг. Шүүх цагдаа болоод байдаг. Яагаад өнөөдөр банкны захиралч байна уу юу ч байна уу банкны захирлуудаас ч ихсэн тэгэл одоо дуулддаг үстэй тэгчлээ ингчлээ гэл
Тэгэхээр одоо таныг одоо тэнцэхгүй хэр мань битэн бол тэгэл одоо хувь зээтэйгээ эвлэрээс уухаас аргагүй юм байна гэж бодоод байна. Тэгэд хин дэр бол тань шиг хүмүүс бол арай очиод сайд маттай нэрээ хийгээд авчиж болох болох шүү. Үгүй үгүй. Би ч одоо орон сууцны ипотек зээлээ нэг 12 жил юм арай гэж л авсан. А би тийм зээл авч үзээгүй. Тийм үү? Тань А би зээлтэй зээлтэй. Миний зээлийн үе гэдгээч. За. 24 Та арай баг хүүтэй зээл авах боломж байхгүй. Одоо жишээлбэл банк санхүүгийн нэгдэлтэй хүн одоо ирэх биш нэг 10% та зээл авчихгүй л гэдэг. Тэгээ 10% та зээл авч үзэж байгаа. Тийм үү. Сүүлийн үед чинь уулын банкуд чинь нэг 12% та зээл нь тэр үжижсэн санагдаж. Тэгээ одоо кредит картууд байна банкудаас зээл кредит карт нь тэрэндээ маш өндөр шимтгэл маш өндөр хүүгийн төлж байгаа. За. Аа зээлүүд байгаа. Зээлүүд нь яг одоо та бидний ингээд зүхэд өгдөг тэр хэмжээний хүүтэй зээлүүдийг авч байгаа. Би жоохон үнэмшихгүй л байна л та. Гэтэл шалц зөвхөн нөхөлийн сангаад нээлттэй юм байж байгаа ш. Нэг банкын дээр очиж шалгууллаа тийм. Тэр аль банкнаас юм? Та өөрийнхөө энэ Өөрийнхөө эндээс? Ард татгал санхүүгийн нэгдлээсээ юу? Ард санхүүгийн нэгдлийн одоо бүрэлдэхүүнд байгаа компаниас би зээл авч болно үсттэй. Болно. Гэтэл 24% хүүтэй гэж арай л үнэмшилтгүй байна л та. Гадуур зээлийн хүү арай бага бага ш. 10 хэдэн хувьтай л байгаа ш. Би бол яг манай дээр байгаа зээлийн нөхцлөөр нь зээл авч байгаа. Жохон сонил юм л гэж байна. Тэгэхээр би энэ төр жишээлбэл танахаас зээл авах гэвэл одоо бас л өндөр хүүтэй шүү. Өндөр хүүтэй юм байна тий. Танах яагаад юм өндөр хүүтэй байна? Тэгээд хүмүүс зээл аваад байна уу? Зээл авч байгаа. Зээл өшөө өгөөч чич зээл олдохгүй нэг юм шүү дээ. Тий олдохгүй. Хоёр хүн өндөр гэж яриаггүй зээл олдохгүй нэг гэж яриагаад байсан шүү. Олдохгүй харин тий. Тий. Олдохгүй. Тэг ягаад олдохгүй байгаа гэхээр ингэж хүүгээ хамаагүй бууруулах хэрэг юм олдохгүй болчихдог байхгүй. Тэгэхээр манай эдийн засаг томорч чадахгүй байгаагийн бас нэг шалтгаан болвол энэ далд эдийн засаг бас ер нь одоо энэ бодит ил эдийн засгаасаа илүү томорцсон энэ байдал ажиглагдаад байгаа гэж байгаа. Зүгээр сайхан нэг их сурвалж хэлснээр бол 43 ихнээ төрөгний далд эдийн засаг байна. Энийг ил болохгүй бол өнөөгийн энэ авилгал энэ мөнгө угаалт арилахгүй гэж яриад байна л да. Яг го тийм улс төрийн чин хүсэл зориг ирмэлцэл байж чиг. Үгүй чи ил байгаа шүү дээ. Энэ байшин одоо баригдчихсэн шүү дээ. Аа. Энэ байшин хэдэн төгрөгөөр усч जैन хаанаас материал авч जैन татвараа төлж जैन үү анх мөнгө нь хаанаас уссан байна мөнгө угааж जैन үү дийлэнх нь ямар нэгэн байдлаар тийм мөнгө л эргэлдэж байгаа шүү дээ чиний яриад байгаа далд эдийн засгаас а тэр нь хаанаас орж ирнэ нөгөө нэг нүүрсө хулгаалдаг хулгаалж улс төрчдөн зардаг төрийн компаниудын захирлууд те өөрийнхөө хувийн компаниудаар явуулсан Татанда татваргүй юм уу? Авилгал, татваргүй, хаанч бүртгэгдээгүй. Зүгээр л ард иргэдээс хумслаал явж. Нөгөө алтны уурхаануудын эзэд нь алтаа татварын төлөхгүйнд роялти алтны татварыг төлөхгүйнд тулд алтаа зүгээр бэлнээр нь ингээй авчиад ингээд нүрсний машин тгээ гаргаад зарж байгаа. Тэр мөнгө чинь буцаж орж ирээд ямар нэгэн байдлаар угаагдаад гарч байгааг л хэлбэр шүү дээ. Нэг илрүүлэхэд маш амархан шүү дээ. Яагаад болохгүй гэж? Айгүй ингээ Одоо тэгэд улс төрчдийнхээ зүүж байгаа цаг амьдарч байгаа байшин ямар үнэтэй байна? Сэтгүүлч та нар ажиллая. Улсын татварт тэр мөнгө нь 3 жилийн өмнө, 2 жилийн өмнө, 1 жилийн өмнө орч уугүй юу? А тэгэд тэр хүн хаанаасаа ийм мөнгөтэй болцсон юм бэ? Манай улс төрчид чинь бүгд хамгийн баян хүмүүс шүү. Тэг бизнес хийгээг өмөртлөл тэр бомтон болцсон зү бай. Төлөөгөө хаанаас тэр мөнгө нь орж ирсэн? Нөгөө далд эдийн засаг тэрийгэ илрүүлэхийг хүсэхгүй байгаа миний нөгөө зориг хүсэл эрмэлзэл хүсэж байгаа хүмүүс ч өөрсдөө юм шүү. Бүгдэл тэрийг та нар ухаал гаргаад ирэл. Та өөрөө сангийн дэд сайд байсан хүн. Тэгвэл одоо энийг яаж тэмцэхтэй гэж харж байна? Энэ далд эдийн засагтай. Авилгалтаа тэмцэх газар нь үнэхээр хараат ус байгаа. Очоод 90 сурвалжилдаг болох хэрэгтэй байна. За ингээд энэ хоёр төрөм төгрөгний юм байшин. За угаа нь болохоор энэ чи нэг төрөмний машин унаж байна. Энэ чи 3 төрөмөөр хөвцөө авчиж. За энийг хаанаас олшиг? За татвар хэдэн онд яаж ажилтулсан? Орлого нь яаж орж ирсэн? Нийгмийн даатгалын шимтгэлээ төлж үү? Хүн амын орлогын албан татвараа төлж үү? Аж ахуйн нэгжийн албан татвараа төлж үү? Амархан шүү дээ. Энэ улс төрчдийн салин тийм өндөр биш л юм байлээ шүү дээ тий. Тэгэхээр одоо надад бол сая 200 л өгч байгаа шүү. Сангийн дэд сайт байх та тий. Хэрч одоо ханш чанга байсан юм шүү дээ. Тий шүү дээ. Тэгэхээр одоо нэг за нэмэгдлээ гэдэг нэг 2 сая 500 болсон байлгүй тий. Тий. Тэгэхээр тэрийгэ тоодог улс төрч байдаг байх уу? Тэгэхээр бид нар чинь бараг цалингаараа биш өөр л одоо далд орлогоор л ажиллаад амьдраад ах шиг байна л да тий. Тий. Тэр эрх мэдэл төрлөө хамаатан садна найз нөхдөө түншүүдээ
одоо нөгөө олдтгүй зээл тендерүүдэд ч ахуулдаг байлгүй дээ. Тэгэхээр гоё төрийн өмчийн компани захирлуудаар тавьдаг байлгүй дээ, тийм ээ. Тэгэхээр төрийн өмчийн компаниуд л байх ёстой гэдэг хүмүүс нэг жоохон бодолтой байхгүй бол төрөл одоо очиод одоо хамгийн шударга Тэгсэн дор бол арт санхүүгийн нэгдлийн хувьцааг авчих. Тэр нь шударга байх шүү. Хажуугарнаас өөрийнхөө банк санхүүгийн рекламад ч юм уу. Тий хасчаарай. Хас. Тэгэхээр өнөөдөр одоо ингээд сайд нар шинээр томилогдож байна. Тэгэхээр тэдний цалин бол бага мөртлөө ачаал бол маш өндөр байх шиг байна. Маш их хариуцлагал ирж явах шиг байна. Тийм үү? Өмнөх сайд нараас давж ажиллах ийм ихтгэл хүлээлт байх шиг байна. 2005 онд өлүөдөө би нэг яриан орж ахтаггүй яагаад өнөөдөр вэ штэ те бид нар ингээд улс төрчтэй нэг 1000 долларын цалин өгч чаддгүй юм бэ энийг улсын ерөнхийлөгчтэй нэг сарын 100,000 долларын цалин өгч хил та те аа тэгээд сайд нарынхын их хурлын даргаынхын ингээд 9-7 гэд ингээд болгоч хил та тэгээд тэр хүмүүс жоохон ч ихсэн алдах юм та үнхэрийн цалингийнхаа төлөө ажилтдаг болгоч оч те Сингапурын одоо жишгээр хөгжөө Япон луга хөгжөө гэж байгаа бол тэдний тэр систем нь авчил та тийм. За. Авилгалаа сангижрыг үл тэр үний хувийн асуудлыг шийдэхгүй бол энэ хүмүүс чинь цаана хөрхий нөх хүүхэд нь интернэшнл скулд явмаар байдаг. Тэр нь 100,000 долларын үнэтэй байдаг. Аха. Манер 100 жил ажиллаач тийм цалин сайдынхаа цалин гар авч чадахгүй. Тэгээд авгаан хойноос нь хатгаад байдаг. Хэцүү байдаг үлгүй. Тэгэл буруу замаар өөрсдөө хийж чаддаг байхгүй. Тэгэхээр сайдны цалин багаас болоод л одоо ингээд ийм авилгалт өгчөд юм биш тайлх гээд байна уу? Үгүй тийм шүү дээ. Чи яаж нэг оройны 10 найзтайгаа нэг ресторанд ороод дунд зэргийн ресторанд ороод төлтөг мөнгөөр сайдраагаа сайн ажиллахэд байгаа. Өөрөө толгой дээр. Чи өөрөө толгой дээр авчирч тавьсан, сонгосон төрийн төшөөд ийм цалин өгөхөөсөө ичихгүй юм. Жишээлбэл ийм гуйлгачин сэтгэлгээтэй хүмүүс чинь хэрөө тэгж бодож байгаа бол ингэж ярьдаг хүмүүсийг хэлж байгаа юм шүү. Гуйлгачин чигээрэл явна шүү цөмөрөө. А зөвхөн жоохон шударга бай гэвэл л шүү дээ. Бид нар өөрсдийнхөө хувь заяаг тодорхойлох, өөрсдийнхөө дээр аваачаад бидний амьдралыг сайхан болгочих гэж ярьж байгаа хүмүүстөө сайн цөл цалингийн өгөхгүйгээр, сайн хангамжийн өгөхгүйгээр энэ улс төрчид дандаа бохир замаар мөнгө Жишээлбэл танд өнөөдөр сайд болооч гэдэг ийм санал ирсэн бол та зөвшөөрөх байсан уу? Одоо энэ арт санхүүгийн нэгтгэлийн гүйцэтгэх захирлын албан тушаалдаа өгөөд сайд болох боломж сонирхол байгаа юу? Гэхдээ би одоо хин яаж санал тавих байснаас болоод бодно. За. Би өмнө нь зүгээр ингээд банка удирдах тавьчихсан. Тий. Над руу ерөнхий сайд өөрөө 3 удаа санал тавьсан. Хин мэлээ? Батуулт сайд. Ааха. Сүү батуулт. Би бүх юм хаяад оцсон. Би өөрөө машин авч оцсон. Би өөрөө туслахаа цалинжуулдаг байсан. Би өөрийнхөө хэрэглэдэг компьютерыг бариад оцсон. Би өөрийнхөө хувьцаагаар цуглуулсан байсан хувьцаагаар гэрүүлээтэж байсан. Би ганц удаа тендерт шийдвэр гаргаж үзээгүй. Өөртөө ганц удаа эсвэл банкнда улсын мөнгө байрлуулах шийдвэр гаргаж байгаагүй. Тэгэл ээ. Тийм байдлаар ажиллах хүн хэд байгаа билээ гэдгээ бодоод өнөөдөр бид нар төрийн албандаа реформ хийхгүй бол цаашаа явахгүй. Энийг хийх хүн бол энэ оюун эрдэнэ гэж залуу мөн багш шүү гэж харин би бодож байгаа. Ягаад гэвэл манер өнөөдөр Колумбыг төгсөөд ирсэн. Би бол тийм сургууль мөрөөдч үзээгүй. Мөхтөл нь энэ үг л. Тэгээд олон улсын байгууллагуудад туршлагачаад ирсэн. Ерөнхий сайдын ажлын албан дээр хамгийн ойрынхын хүн болж жил хагас би чинь бас Монголын эдийн засгийн форум эднэр гэдэг хүмүүстэй ажиллалаа шүү дээ. Өнөөдөр ховтчул бол азтай хүмүүс. За. Энэ эрх мэдэлд ойрхон байсан хүн өөрийнхөө саналаар туугтаад биш шүү. Хусагтаад биш. Өөрийнхөө саналаар ховтод очиод засаг дарах хичээ гэж. Монголд урд нь ийм чиг байхгүй байхгүй. Гэхдээ энэ чинь бас орон нутгийн эрх мэдлэр рүү халдаад байна гэсэн шүүмжлэл байгаа шүү дээ. Иргэдийн төлөөлөгчдөнд шийдвэр гаргасан шүү. Тийм. А гэхдээ иргэдийн төлөөлөгч бас нэлээд маргаантай 2 өдөр нэлээд хэрүүл. Зөв шүү дээ. Асуудал ярих шүү дээ талтлаасаа. Тийм учраас ховтчул айгүй азтай хүмүүс байхгүй. Одоо манер вэ шүү дээ те. Хөрөнгө оруулалтыг татна, жуулчдыг татна. Ховт наад зах нь вэ шүү дээ те. Утаанаас салчих юм байна. Хогноосоо салчих юм байна.
Хамгийн ихэнд бид төр нөгөө малын тижээлийн бизнесийг эхлүүлчихэ гэж бодож байгаа. Бүр 100% дэмжиж болормоо тэр засаг даргатай ярьж. За хоёулаа ховдын засаг даргын реклама түр хадсан яа. Тэгэхээр та үгүй хасчаарай ой. Энийг хассан байвал би нэвтрүүлгийг зөвшөөрөхгүй шүү. За би болормагийн ажлыг харан байж дүгнэн. Тэгэхээр одоо та одоо өнөөдөр рекламадад яах вэ? Тэгэхээр ер нь зүгээр таник бас нэг хэдэн сарын өмнө нөлөө зэрэг коинтай холбоотойгоор бас хүмүүс нэлээ шүүмжилсэн л та. Та өөрөө одоо ингээ коин аваачаа гэдээ урайлаад байсан чинь нэг өдөр л нөгөөх нь ингээд хашт нь огцсон мунаад одоо байраа барьцаан тавьцсан үнд зүйлээ барьцаан тавьцсан гэсэн хүмүүс бараг л ер нь амиа орлох дээр тулсан шүү дээ. Тэгэхээр та энэ дээр юу ямар тайлбар чамтай хэдэн хүн амиа орлоо гэдээ тулсан. Ойгүй ер нь тэгэл ер нь харин ер нь гэж нөгөө яа. Орсон хүмүүсийн тухай би сонсч л байсан л та. Тэгэхээр харин дандаа Монголын бүх юм яг ингэж яваад байгаа юм. Би ингэж сонссон шүү дээ яг тэгсэн шүү дээ гэдээ яг үгүй яг бодтоогоор ингэж би амиа орлоо шүүгээ бичих байноу. Үгүй яа за яг тэгүр ер нь энэ одоо маш их хэмжээний алдагдалд орсон хүмүүс байгаа шүү дээ. Зүгээр яг амиа орлох нь ч үгүй. Тэгэхээр энэ одоо байдалд орсон хүн та юм биш үү гэж би харав. За би байж таатай 5 жилийн өмнө Artcoin гэдгийг гаргасан. За 5 жилийн өмнө. Тэгээ 5 тэрбум багагийн 20% нь үнгүү тараацсан. За өөрөө хувьцаа эзэмшиг. Тэгээ дахиад 1 тэрбум нь манай үйлчлүүлэгч. Ингээд үнгүү тараад урамшууллаа оноо ахгүй. 5 жилийн өмнө би крипто үндэстэн гэдэг хурл хийгээд эн нэг сан байгуулсан байхгүй юу? Аа. Хөрөнгө оруулалтын тийм сан. Одоо энэ хөрөнгийн бирж дээр хувьцаа зарагдаж байгаа. Аа. Крипто үндэстэн. Олборлт хийсэн. Тэгэд тэр үед авсан хүмүүс хэдэн амиа оролцсон юм бэ гэдгийг тодруулчаарай. За. 2 жилийн өмнөс би DAX гэдэг биржийг нээсэн. Аа. DAX гэдэг бирж дээр Artcoin өмнө нь trade гэдэг бирж дээр байсан байхгүй юу? Хүний. DAX дээр хүмүүс ороод арилжиж наймалцаж эхэлсэн. Энэ дээр одоо зартаа алдартай мундаг манай трейдер залуучууд баг багаараа ороод хөөсрүүлэх үйл ажиллагааг явуулсан. За. Coin. За. Coin-уд бол өсөөд асар их хэмжээний хүмүүс ороод ашиг авах нь аваад алдах нь алдаад ингээд 8 эргэлдсэн байхгүй төрөж. Тэгээд төрүүчл 5 сард Artcoin 475 төгрөг төрсөн. 6 сард нь трейдинг 2 coin гарсан баг. 7 сард нь coin hub-ын coin гарсан. 8 сард нь их coin гээд гарсан. Art дээр байсан тэр их мөнгө шүү дээ тий. 50 хуваагдсан баг. Тэгэхээр манайхыг зараад хүмүүс бусад coin руу орцсон байгаа. Хуурлаад явчих юм байна л да. Залуучууд хошорцсон байхгүй. Гэхдээ би 5 жилийн өмнө эхлүүлсэн ажлыг дөнгөж төрүүлжил манайхан дагж байгаа байхгүй. Аа. Дагсан. За. А энд би манлайлсан уу? Манлайлсан. Би санаачсан уу? Би санаачсан. За. Би хүмүүст анхааруулсан уу? Би хүмүүст анхааруулсан. За. Унсан үед нь хөргөдүүлж ах хөшрүүлж ахт нь биш шүү. Аа. За. Artcoin бол ардаа баталгаатай. Artcoin гэсэн шүү. Би өөр coin яриаггүй шүү. Аа. Би биткойныг хариуцахгүй шүү. Ав бол алдах хэмжээндээ аваад авдартаа хичих. Тэгэхээр ном ёсоор нь явуулбал ингэхгүй байх ус. Хэрвээ Artcoin дээр орцсон байсан манай 1 сая шаху иргэд бүгд миний үгээр ингэ явсан бол аа. Миний хилсээр болох байсан. А одоо биткойн, крипто өвөл яасан ирсэн явсан хамаагүй шүү. Манайх бол энэ крипто гэхээсээ илүүтэй урамшууллын оноо цаанаа бүхэл бүтэн экосистем ажилдаг гэдгээр ялгаатай. Тэгээ бас нэг юм эргэлзээ байна шүү дээ. Одоо ингээд санхүүгийн зохицуулах хороноос бол энэ койныг бол албан ёсны одоо төлбөрийн эрсэл биш ээ. Ерөөсөө хуульчлах боломжгүй гэдэг хад л та бүхэн одоо ингээд рекламадад ахаар би бас жоохон эргэлзээд байгаа. Санхүүгийн зохицуулах ороо койныг хизээч хороогүй. Аа. Хороогүй ч гэсэн төр хариуцахгүй шүү гэсэн нэгдүгээр. Аа. Манайх бол арчилсан чөлөөтэй нийгэм учраас бол хороогүй бол зөвшөөрнө гэсэн. За. Аа тэгээд виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн хуулийг гаргаад одоо бол бүр ингээ хуультай болцсон.
Тий. Тэгтээ яг хөө ингээд аль бизнесийн төлбөрийн хэрэгсэл гэж одоо төлбөрийн хэрэгсэл хэн ч хэлээгүй. Учираас наадах чинь бас хэр зэрэг одоо юу гэдэг нь ирээдүйд үү гэж би хараад байна. Уу номинд очиод чи бараа авдгүй. Авна. Чамд нэг номин point гэдэг юм уу гэдэг үү? А тийм. Юу point ч үгүй. Тий. Урамшуулгын оноо авна л да. Арткон чи ердөөсөө тэр шүү манайха. За. Манайхаар үйлчлүүлээд авдаг урамшуулгын оноо. Ялгаа нь юу гэхээр блокчейн дээр тавьчих учраас би хямж чадахгүй. Чамд очичул чиний. За. Над чи тэрийг өөрийнхөө шударга гэж бодсон үнээр манай IDAX гэж бирж дээр чөлөөтэй зарах эрхтэй тийм л юм шүү. Тэгэхээр ярьслахын ихэнт хоёлаа энэ одоо эдийн засгийн нөхцөл байдал хүндрээд байгаа нь гадаад хүчин зүйлээс шууд хамаарч байгаа. Ялангуяа энэ одоо Орос Украиний дайнаас үүдэлтэйгэр одоо манай эдийн засгт бас хүндрээр нөлөөлж ингэж байна. Тэгвэл одоо энэ дайны энэ нөхцөл байдлыг бас яаж өөрт ашигтайгаар эргүүлэх вэ гэдэг асуудал дээр бас эдийн засгчид бас янз бүрийн санал бодол хэлээд байгаа ч байна. Та юу гэж харж байна? Альваа улс бол яг өөрийнхөө амин эрх ашиг иргэдийнх төлөө тэр ажиллах ёстой, жанжин шугамаа бол барих ёстой. За. Тэгээд тийм учраас чиний асуулт нь буруу байхгүй. За. Бид нар өнөөдөр үүссэн байгаа нөхцөл байдалд юу хийж болох вэ? За, хийж юм гэж би харж байна. Энэ батццэг гээд гадаа тэргийн сайд байна шүү дээ. Тэгээд сая үлдчихлээ шүү дээ. Тий. Санаандгүй үлдээгүү юм шиг байна шүү дээ. Оросууд хятадуудын гадаад тэргийн сайд нь шил дараад ороод ирлээ. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгэн дараа хүрээд ирлээ. Сар болоод л Америкийн нэг сайд дэд сайдын төвчний үн ирэх юм. Тусламжуудаа нэмж байна. Өнөөдөр Солонгосын бас Солонгос гадаад тэргийн сайд нь ирчихэж байна. Давуу тал онцлог байдлаа ашиглаад бид нар өөртөө хамгийн ашигтай хувилбаруудыг гаргаж ирэх хэрэгтэй. Тийм. Наад захынд одоо ингээд Оростой олон жил одоо ингээд гадаад худалдаа одоо алдагдaltaа явж ирсэн шүү дээ. Тэгэлээ эгийн голын станцаа барьж чадахгүй ингээд үйл олгоцол үүсэл. Тэгэл одоо нефтээ бас Оросуудаас хямдхан авах асуудал байна гэл гих мэтчлэн маш олон асуудал дээр ер нь нааштай тохиронд хүрэх боломж байна. Ялангуяа Орос ингээд олон улсын хоригт орцсон үед бол зөвхөн Монгол руу л хандах юм боломж гараад байна гэж хараад байгаа юм. Тийм. Чи зөв. Одоо төмөр цамаа гялс нарийн царгаар нь бариад авах хэрэгтэй. Дагнуурын цахилгаан станц, тэр чойрд одоо шарын гол дээр цахилгаан станц бариад, энэ Эрдэнэ өрөнгийн цахилгаан станц, Эгийн голын усан цахилгаан станцуудыг бариад авах хэрэгтэй. Өөрсдөөс нь мөнгөний гаргуулж хаад бүр орилж хэрэгтэй болов. Аа тэгээд энэ Улаанбаатар төмөр цамаахаа энэ шугамыг хоёр болгочих хэрэгтэй. Одоо хос шугамтай бол давхар. Тий. Тэгээд Америкас зээл тусламжаа нэмэгдүүлчих хэрэгтэй. Японоос авчих хэрэгтэй. Илчиж бид нар өөрсдөө эрчим хүчний хувьд, улс төрийн хувьд, эдийн засгийн хувьд харатус бодлогыг хэрэгжүүлэх боломжтой болно. Гэхдээ монголч өөрөө газар зүүн байршлын хувьд хязгаарлагдмал шүү дээ. Гэхдээ тэр Америк руу шууд хийх нислэгийг заавал хийх шүү дээ. Оростой хийх худалдааг тэнцвэртэй болгох шүү дээ. Гэтэ тунгийн тааруулаа. Тэгэхээр та чинь бас ингээд банк сахуугаас гадна бас сүүлийн үед ер нь медиа салбар руу ороод байна уу? Би бол таныг бас Тэнгэр телевизэд бас хувь оруулсан гэж сонссон. Тэгэхээр бас медиа салбар харьцангуй ашигтай харагдаад байна уу? Танд бол. Яг уу түрүүн хоёлаа ярьлаа шүү дээ. Энэ бид нар юм хуурамч худлаа мэдээлэлд ингээд иргэдийнхээ тархиг хордуулад байна гэх. Тэгэхээр өнөөдөр хэвлэлийг хараат тус байлгая. Хэвлэлийн салбарыг. Сэтгүүлчт нь өөртөө хувьцаатай. Өөртөө оролцоотой. Өөртөө амьдрал нь хангалуун учраас юу яриха, яаж яриха, хинтээ ажиллаха тэр ёс зүйн дүрмийнхээ дагуу хоёр талтай. Асуудлыг дандаа танилцуулдаг. Тэгэд үзэгчд иргэнд өөрт нь сонголт хийх боломж байна. Үнэн зөвийг тодорхойлох боломжийг хангадаг байх ёстой гэдэг итгэл үнэмшил дээр дулгуурлаад бид нар Тэнгэрлэг медиа нэгдлийг хамтраад байгуулсан олон хүмүүс нийлээд бид нар бол нэг хувь нийлүүлэгч нэг. Гэхдээ явандаа бидний оролцоо энд буурах ёстой. Яг тэгэхээр Тэнгэрлэг медиа нэгдлийн хувьцаанд хөрөнгийн зах төр чөлөөтэй зарагдчих байгаа байхгүй юу? Үзээ тийм үү. Тэгэхээр одоо энэ медиа групп дотроо магадгүй энэ Тэнгэр телевиз чи л таны хувь бол баг гэсэв үү? Багхгүй. Надаа шууд бол тэнд баг.
Тийм үү? Тэнгэрлэг медиа нэгдлэгээр Тэнгэрлэг медиа нэгдлийн хувьцаанаас ингээм хүмүүс авцсан байгаа дээр ард санхүүгийн нэгдэл авцсан. Би өөрөө мөнгөөр бас жоох нэг авцсан. А тэгээд тэрэн доороо одоо Тэнгэр телевиз, Анред, Ori Studios, Ori Media, Монгол HD, Newspress зэрэг юм аа ингээд олон юмнууд ингээд өрчихгүй. Та чихлээ сонгуульд одоо өрсөлдөхөд Тэнгэрлэгээр бол үнгүй реклама явуулчихсан юм байна гэж харлаа. Одоо нөхдүүд намайг өрөвдүүлт их байлгүй дээ. Өрөвдүүл гэдэг чи юу гэсэн үг вэ? Яг нөгөө ерөнхий сайдаа санал аваад би бодсон шүү дээ. Тэгснэ за чиш төлөх мөнгө байдгүй дээ гэд ингээд өөрийгөө өрөвдүүлвэл намайг чичгсэн рекламч өгөх байлгүй нэг удаа энэ ярианд үнгүй оруулаа. За яг ганц гоо дөрөвчөө сонгуулаар чи бич одоо том шатсан шүү дээ. Гэхдээ би таньшиг эзэн биш л дээ. Би бас зүгээр ажилтан учраас захирлаас дам асуух байх л та. Энэ их одоо бизнесийн нүрэх одоо ачаалттай ажлын хажуугаар та гэр бүлдээ ер нь хэр цаг зарцуулж чадчих вэ? За хүмүүс бол сайн гэдэг юм бэлээ. Би бол муу гэнэ. За. Яг тэгэхээр би тэгж их халамжтай байж чадахгүй байгаа. Хөхтүүдэд анхаарал тавьж чадахгүй байгаа. Хүмүүжил боловсролт нь бас тэр бол анхаарал тавьж ер нь чадахгүй байсаар л ирсэн. Одоо хүүхдүүдтэй сургууль соёлынхаа бэлтгэлийг хангацсан. Одоо маргааш л нэг чөлөө гаргаж байгаа. Биш бэлтээгүй байна одоо хүртэл үү? Бэлтээгүй. А манай эхнэр сайн уулзрас бүх юмыг бэлтдсэн. Тэр хувц сунарын бол авт. Би болохоор сургуульд орохоос өмнө зүгээр нэг зайсан дээр очиж тэр нэг хоолны газар оруулж үзт юм уу гэж бодчих. Аль сургуульд орж байна? Сэлб. Энэ хойно яг сэлби ирэхтэй байсан байлаа. Орчлон гэдэг нэг газар. Тий, тий. Орчлон гэдэг. Тий. Орчлон сургуулийн та шинэрн. Шинэрн юм уу тий? Аа за за. Ерэн зүгээр бас харьцангуй сургалтын чанарыг харж иж та сургуулийн сонгосноо. Эсвэл гэрт ойрхон гэдгээр нь сонгосноо. Гэрт ойрхон гэдэг. Ааха. Ер нь бол зарим хүмүүс бол бас яг ингээд арай ингээд өөр зэндаанд одоо бас нэг өөр орчинд хөөхтүүдэд байлгах гэдээ бас хол газар зөөдөг. Яг хөхийн болгон хөшөлгүй яг уу. Би бол хөөхтүүдэд маш их юм үзээсэй гэж боддог. Тэгээд а бритиш төгсөн орчлон нүүгээд явцсан тэнд нь бас зөөж үтсэн. Тэгээ нэг гүүрийг нураасан, барьсан. Тэгээд хөдөлгөөн төгжрэл төгхтөдөө өдөр болгон би 4-5 цаг суулгамаар байна. А юм үзээсэй гэдэг ингээд хангалттай юм үзэж байгаа болоо гэж юм бодож байгаа. Тэгээд эцэг ичээвэл заяа ичээд болохоос биш. Тэнд очиод одоо хамгийн өнтэй сургууль зурснаар сайн явдаг бол манай одоо энэ улсын их хурлын гишүүд ч одоо дандаа хамгийн өмнөд хувийн сургууль зурсан хөлтүүд багс тээ. Хүүхдүүдтэй мөнгөний үнэ цэнийг яаж ойлгуулах вэ гэж боддгоо. Анхтууд ер нь бол тэр тал дээр одоо ойлголт хэр зэрэг болж байгаа мэдээгүй. Би ArtKids гэдэг апп суулгаад өгсөн. Тэгэл хянаал суулжаа тээ. Зарим харилцсан адилгүй л байт юм байна лээ. Тэгэд зарим нэг нь хит сэргэлэн нөхдүүд байна. Зарим нэг нь бол хит номоо нөхдүүд байна. Тэгэд ArtKids гэдэг апп би эндээс ингээд шууд утсан дээрээс харчиж байгаа шүү дээ. Тэгээ нөгөө ингээд зардлын уу? Тийм. Яг ингээд энэ миний апп дээр миний хүүхдийн зарлага харагддаг байхгүй. ArtKids гэдэг. Тэнгүүт би 7 хоног болгоо миний энэ хүүхдийн дансанд 20 сая төгрөгээр энийгт 30-ыг хийгэрээ гэдэг ингээд даалгавар өгчдөг байхгүй апп дээр. Тэгээ тэр нь ордог. Тэнгүүт зарим нь бол ингээд бүр өрөнд ороод ааваа нэмэж мөнгө туслаарай гэж ингээд мессеж ирүүлдэг. Аа. Ихэвчлэн юу зарах хүүхдүүд? Тэгээ л идэх уух юм энэ тоглоомд л зарах юм байна шүү дээ. Аа. Одоо бага нийтдээ лээ. Одоо 7-та. 7 настай. 2 дугаар ингэ юм бай тээ. Тий. Хүүхдийнхээ хичээлийг хийхэд та хэр зэрэг оролцож чадчих вэ? Бас ингээд стресс төвөй гарах уу? Гардаг. За би хоосон стресс тийм үе гардаг. Тэгээд тэр нь бол одоо бүтэлчхээсээ илүү хорлонтой хөнөөлтэй юм уу гэж боддог. Аа. Би нэг бичлэг дээр санаандгүй таныг бас нэг Facebook дээр нөгөө машин дотор их стрессээр явж байгаад их нэртэ бухимдаад байгааг харсан л та. Тэгэхээр таныг ер нь нэлийн стресст юм байна гэж харсан. Тийм тийм. Би тэгэл юмэг шууд хэлчихэд шв. Аа. Удаан яваараа. Нэг хэлнэ, хоёр хэлнэ, гурван хэлнэ. Аа. Хөөе, яах гээд байна. Ингиш үл гэж. Тэгэхээр их ааштай юм аа. Би бол тэрнээс тийч харсан шв. Тэгэж харагдсан баг хөө. Аа. Ер нь бол яг хуу нөгөө микро менежер, перфекционист гэдэг ойлголт байдаг. Тэгэд би ерөнхийдөө нөгөө хэлэхлээр хийхдэг ч гэж боддог. За. Тэгээд хийхдэггүй байвал бухимдчихдаг. Аа. Тэгэхээр таас жоохон тийм юу гэв дээ. Тушаасан захирангуй харьцаад байх шиг байна уу? Ингана битэр яг адилхан. Тийм үү? Харин эсэргээр танай эхнэр их тийм намхан хүн. Манайр камерын өмнө би арай зүв авч байдаг. Одоо ингэ чамаг үерч болж байгаа бөө. Хасчваа хөөе.
3 удаа хэллээ шүү. Манайха 3 удаа бити хасаарэ гэж мөхтөлд анхааруулсан шүү. Ийм ааштай хүний эхнэр их хүлээцтэй байдаг байх л гэж бодсон шүү. Хассан байвал бас бохомдох юм шүү. Тэгээ хүүхдүүдийнхээ мэрэгжлийг сонгоход та бас нөлөөлөх үү? Эсвэл хүүхдүүдтэй нь өөртөө сонгож байна уу? Та одоо том нийтдээ. Би хүүхдүүдтэй бол ер нь бол туслагч нь л бай гэж бодож байгаа. Тэгээд зөвхөн туслалтад бай. Тэгээд нөхдүүд өөртөө ийм тийм болчоосоо гэдээ би нэг амар том зориг нөхдүүдийн өмнөс тавьдаг. Зүгээр аз жаргалтай байгаасаа. Тэгээд хүн аз жаргалтай амьдарчаасаа сэтгэл хангалуун. Тэгээд өөртөө. Тэгээд нөгөө талдаа болохлээрээ сайн хүн байгаасаа нэг орондоо. Тэрнээс дараах зэрэг болоосоо энэ компаниг удирдаасаа ингээсээ тгээсээ гэдэг амбиц өрдөөсөө багхгүй шүү. Яг тийч хэсэг хүчээс багхгүй. Та одоо 20 гаруй компаниг одоо ингээд ямар нэгэн байдлаар оролцоотой удирдах шүү дээ. Тэгэхээр магадгүй энэ нэг олон компани аль нэгт нь бас ингээд хүүхдүүд тань бас ингээд заламжлаад аваад яваасаа гэдэг юм бодол байгаа байх гэж утсан юм. Би сая манай Хаска сургуулаа төгсч ирээд тэгээ цэрэгт явна гэдэг нь ковид болоод цэрэгт явж чадсан гоо. Цэрэгт бол явуулчих гэж утсан юм. Үзэ, гүчтэй. Цэрэгт явуулахгүй гэж харин хөөсөлж багтаа эсэргээр яаж байгаа юм. Сүүлүүд нь цэрэгт олон хүүхэд бас хэвчэж нас ороод байна шүү дээ. Үхсэн загасл урсгалаар явдаг гэж боддог. Тэгээ би хүүхдүүдэд улсын зардлаар хизээс сурахгүй гэж бодсон. Надад ямар ч зүйл би зээлэн авчгаад явуулчихна. Манай ээж аваа хойн сургууль сурцсан байхгүй. Үзэ. Тийм тэр картны барааны үед би анхны Монголын одоо нөгөө хойн сургуулийг төгсөөд эргээд ирсэн оюутан 97. Тэгээ би улсад ажилласан. Монгол банкнд ороо. Тэрний өмнө Нөрөнгийн биржид ажиллаж байсан гэж бодлоо. Анхны үе сургуульчд айл сургууль лээ. Өнгөрт жилийн $100,000 төлж сурсан. 4 жил ихлээр манай ээж $40,000 өртөө. Оо. Намайг төгсөж ирэхэд 97 он. Тэгээ тэр үед бол тэр мөнгөөр банк байгуулчих шиг мөнгө. Тэгээд тийм мөнгөөр сургасан. Тэгээ би тэр өрийг бол төлөх гэж бас олон жил махьясан. Тэгээ би улсад ажилласан. Энэ дээр бол яг хүмүүс нэг дотоо юм бодосоо л гэж залуучвал ялангуяа тийм. Тэгээ манай Хаска хурж ирээд зэрэгт явах байсан ковидын энэ хэлхүүлээд дуд зэрэг татлага явагдаагүй. Тэгээд манер энэ манад нэг жил маркетингийн ажил хийсэн. Зүгээр хамгийн доотлын нэг компани маркетингийг хийсэн. Тэр хүмүүс Instagram дээр харсан баг. Тэгээд сая ажиллаас цомгтох шаардлага гарахад би хүүхдээ хамгийн дөрөнд цомгтгосон. Яаж гэн ч тоо. Тэгээд гоогийнхоо би олон айлын хүүхдүүдийг ажилуулж байгаа. Би өөрийнхөө хүүхдгийг авч үлдээд айлын гомдол тавиагүй юу танд? Гомдсон. Тэгээд яг нулимсан зэлэгнэд ээж ин ч гэсэн тэгэл хэцүү шттэ. Гэхдээ манер одоо бол өөр хувийн бизнесээ хийж байгаа. Би тэрийг туслах дэмжиж байгаа. Сая нэг Royal Enfield мотоциклийн нээлт боллоо гэж шттэ. Манер тэндээ ажиллаж байгаа. Тэндээ аз жаргалтай байгаа. Тэгээд тэрийг өөрөө ингээд хүн амьдралаа цохоогоо явуул илүү гоё болно гэж бодож байгаа. Би дүүгийнхээ амьдралд бас хэтэрхий оролцоё гэж бодоагүй. Манай дүү бол 6 настай даавасаа ингээд өнчрөөд одоо ээж бид нарын энэ гар дээр үлдсэн. Тэгээд манер бол яг боловсролтой болохт нь бид нар туссан. Гэхдээ манер өөрөө амьдралаа цохоогоо явж байгаа байхгүй. Тэр нь өөрт нь гоё ташаалтай байдаг болов уу гэж бодож байна. Хин нэг нь надад миний өмнөөс амьдралыг битээ цохоож өгөөсэй. Тэгээд би энэ манай дараах сайд нарын хүүхдүүд ингээд очоод цаавал ингээд ааваха нөлөө бизнесийг залхамшлал явдаг шүү дээ тий. Тэр чигүүр доор нь тэгж намирч бол болохгүй л дээ. Тэр хүмүүс өөрсдөө амьдрал ямар байх шүү дээ өөрсдөө мэдрүүлэл үл амттай байх юм бол би тэгж хүмжилтэй харддаг. Та тэг одоо улс төрт эргэж орох уу? Төрөө өглөө бодно гэсэн шүү дээ. Тий. Би нэг замаараа олон удаа явах дур. Олон удаа юу давтаж явах дур. Та тэгэхээр Монголын эдийн засгийн форумыг бас удирдах байгаа хүний хувьд бас төртөө шууд одоо тэр тусмаа ерөнхий сайдтай бол шууд харьцаж ажилладаг гэж би харлаа. Оюу Эрдэнэ ерөнхий сайд бол Монголын эдийн засгийн форумын даргаар сонгогдсон. Би сая хавар бол ерөнхий нарийн бичгийн даргаар нь дахиад улираа сонгогдсон. Тэгсэн. Тэгэхээр сая Оюу Эрдэнэ ерөнхий сайд засгийн газартаа сэлгээ хийгээд бүтц бүрэлдэхүүн нэлээд одоо урд хожид байгаагүйгээр өргөжөөд хитрхийд анхаасан бүтцтэй болчихоо. Тэгэхээр нөгөө нэг хэмэлтийн бодлого нь яаваа гэдэг бас нэг эргэлзээ байна. Яг асуудал хоёр талтай. Нэг талаасаа бол улс төрчид өөртөө хэрэгтэй цаг үе мөчтөө асуудлыг яаж ч эргүүлж болдгийг бол харж болж байгаа хэрэг тийм ээ. Бид нар ч одоо зөндөөл савллаа шүү дээ. За нөгөө талаасаа зарчмын асуудал бол юу гэхээр бид нар өөрөө энэ парламентод төрийн тогтолцоо
руу явах ёстой гэдэг дээр нийгмийн консенсус үүсэж байгаа шүү. Тоогоо нэмнэ. Ерөнхий сайд эрх мэдлийг төрөх чинь үндсэн хуулиар ингээд нэмээд өгцөн. Одоо ерөнхийлөгчийг хумин. Тэгмээ парламентаа нэмэгдүүлнэ. Парламент засгийнхаа дээр байдаг. Тэр оновчтой тогтолцоогоо бүрдүүлэхин тулд одоо тэгвэл парламентын гишүүдийн тоогоо 120-оос дээш нь ингээд аваачих. А тэгээ сонгуулаа бол пропорционал байдлаар эсвэл холимог байдлаар явуулах. Тэр зам руугаа эргэл туцалтгүй ингээд бас энэ залуу намын дараа ерөөхэй сайд багаараа хийчлээ гэж хараад байна шүү. Эр сонгуультай нэр дэвших сонирхолтой байгаа юм шүү. Би энэ намаас мандат авч дэвшэх үү? Би одоо жоохон өнгөрчих үү? За. Тий, зүгээр дэвшиж шээ шүү, дэвшээгүй. Би дагаад уу? Тий. Үгүй за. Гэхдээ би дагаад яа, намайг би дэвшмээр санагдвал дэвшнээ л гэж. Би энэ улсын чинь иргэн юм баг үү? Аха. Тэгээ иргэн иргэндээ бас гайгүй иргэндээ тооцогдох байлгүй дээ. Татвар төлөгч ажлын байр бий болгосон одоо тараасан зээл койноор очихсан. За ингээд бидний ярилцах цаг үүгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монголын банк санхүүгийн нөхцөл байдлыг сайжруулах тал дээр бас өөрийнхөө бизнесээр хувь нэмрээ оруулж байгаа танд цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар ард санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх захирал Ган Хуйг оролцлоо. Анхаарлаа төсөн үзэгч танд баярлалаа.